30-ны өдрийн 60 дугаар тогтоолоор байгуулагдсан эмийн үнийн өсөлтийн шалтгаан нөхцөлийг хянан шалгах төр хорооны 2023 оны 11-р сарын 29-ний өдрийн хуралдаанаар төр хорооны ажиллах хугацааг сунгах асуудлыг хилцээд хуралдаанд орсон гишүүдэд олох дэмжиж байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн тул улсын хурлын гишүүн Монгол улсын хурлын хянан шалгах төр хорооны дарга чимүрэнгээс хянан шалгах төр хорооны ажиллах хугацааг сунгах саналыг ирүүлсэнийг нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 12-р сарын 19-ний өдрийн хуралдаанаар хэлцлээ. Төсөл санаачлагч улсын хурлын хянан шалгах төр хорооноос хянан шалгагч шинжээч нарыг томлон ажилуулж байгаа бөгөөд хянан шалгагчдын явцад нотлох баримт цуглуулах, газар дээр хянан шалгалт явуулах болон зарим иймийн чанар стандартыг мэрэгжлийн лаборатори шинжилүүлэхэд тодорхой хугацаа шаардлагатай гэж үзэж хянан шалгах төр хорооны ажиллах хугацааг сунгах тухай тогтоолын төслийг боловсруулжээ. Байнгын хороо Монгол улсын хурлын хянан шалгалтын тухай хуулийн 33 дугаар зүйлийн 33-ийн 8 дахь хэсэг, Монгол улсын хурлын чуулганы удааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 1 дэх хэсэгт заасны дагуу хянан шалгах төр хорооны ажиллах хугацааг сунгах асуудлыг хэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж санал хэлээгүй болно. Байнгын хороо тогтоолын төслийн хилцүүлгийг явуулж хуралдаанд оролцсон гишүүдэд олонх эмийн үнийн өсөлтийн шалтгаан нөхцөлийг хянан шалгах төр хорооны ажиллах хугацааг сунгах тухай тогтоолын төслийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ хянан шалгах төр хорооны ажиллах хугацааг сунгах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцсэн талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал өгөлтөд хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг тавнаас хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.